Амьдрал дээр араа хөдөлгөх маш энгийн тийм үү? Зүгээр л ингээд хөдөлгөх чинь. Тэгвэл бид гараа юунд ашигладаг вэ? Бид гараа тоглоом төгсөхөд ашигладаг, бид гараа юм бичгээр ашигладаг, бид гараа юм барихад ашигладаг. Гэхмэтийн маш олон зүйлсийг бид нар гарныхаа тусламжтай хийж чаддаг. Харин энэ тоглоом өнөөдөр хэдүүлээ? Гараа удирдах болно. Тийм ээ, энэ тоглоомын нэр бол Hand Simulator. Оо. Map сонгочлох юм байна. Horror шинэ жилийн Milk Maid Shooting Range Spinners гэх нэртэй юм байна. За тэгээ би horror-ийг тоглохгүй. Merry Christmas. За Shooting Range-ын дээр эхлээд үүдээ тоглож үзцгээе. Okay. Окей. Ингээ хороонуудаа хөдөлгөж болох юм байна. Окей. Дүнгуутлаа энэ дээр ингээд гараа солиод зэн хиймэн. За ингээд тэр нь болохоор ингээ буунууд харагдчихээ. Тэгээ буунуудаас нэгийг сонгох юм байна. Би хамгийн энгийнээс эхэлнэ. Найс. Лололололо. О. Ямар найс бэр тавшуу. За одоо ийшэ. Ой печара. Ташлуулаад. Ну. Иргэ тарла өөр тийш иргэ тарла аливэ. За чара орох гээд нь орох гээд байна орох гээд байна. Яа ица бэжгара тэгвэл би. Bro what? Nice. Oh no! No! Oh! GG. Okay, за дахиад эхэлцгээе. Hello. Сэ печара. No! Өтер бон бити хөдөлтөлтөө please. Энэ гохот арч шít. Nice. Тэгэж No. Тэпи эрэхтэй муу эмхтэй юм уу? Эрэхтэй юм шиг гартаа мөртлөө энэ хумсаа жоохон бод зүгэл шүү. Дахиад эхлэе. Цобэ чараа би энэ гараараа нэгэ бэрэт. Алло. А. Хичлээ үгүй ээ. Ой, бүл юм ээ. Аш. Ах. За бэжгара яг орох гэдэг нь. Бэжгара. Ой, орчооч тээ. Яр хогийн би орчооч. Орцсон. Жохо орцсон мэн. Бэжгара. No, алуу. Аргаж талахгүй шүү. No, why you bully? Бэлье за өөр үе нөглээ. Окей. Би хөдлөж чинь. Би яах ёстой юм бол? Алинийг авчлах нь уу? Ноо болохгүй байна. Бэжгара. Дэшлүүлээд. Оо ноо. Алло бэжгара. Оо найс авцгаа. Аа. Окей, тэгэхээр би энд өлөх гээд үзээт. Хоо.
Nice. За би одоо энийг л авмаар гаа. Яг энийг л яг болгочул тэгэл яг болох гээд байгаа маа. За вэ чи. Чимх шаранда болгоно зэ. No. That. Am I joke to you? Hello. Hello. Ай, цаавчгар. Яг ингэ тавьчих зөө. Туугла нөгөө гарлуугаа шилжээд одоо бууга. Бууга одоо яаж хэрэглэх вэ? Аа, бежгаре. Оо, найс. Оо, No. Гот эш шүү, болох гот эш шүү. Болох гот байна. Бежгаре. Зөөлөө. Тэний No! What's up, bitch? No. Bejagara. No. Are you pulling me? No. Make it heaven. Чи нэг чадна мэкли. Усад хүмүүс чадсаар л ирсэн. Чи яга болохгүй гэж. Spinners, let's go. Ooh, nice. За энд баха spinner-ууд байна. За би одоо энийг эргүүлэх юм бах та бая. За бежгара. За энэ спиннер хизээш бүтэхгүй юм. Эргүүлц. Ах. Алуу ишар. Ээ зү. Ах. Одоо хэдүүлээ жоохон дэмжичихэд л болоо. За беж. Жоохон. Уу орох гээд тест тэр ороочи. No. Тэпээ чи хөтөлөө чаднаа. Тас тэ энэгүй бичлэг мэд үзнэ бүгэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж like мөн subscribe өчтөрөөр мөсөр бол захиалгасан төч байгаа за тэгээд хөтөлөө ерөөсөө энийг ерөөсөө дуусгах чадахгүй мэнэ үү тий. Хизээ чадахгүй мэнэ. Тэгээд хэдүүлээ ямар ч хэснэг хідэн бэлтгэл хийж дараагийн бичлэгээрээ уулзаж ийж хийхгүй бол энийг одоо зүгээр л ингээд ямар ч шалтгаангүйгээр хийн гэдэг бараг бүтэхгүй мэнэ. Ядахнаа нэг жоохон бэлтгэл хийгээ тий. Остой ээж бас нэг тийм байвлаас ачтай юу та энэ ч. Одоо нэг ганц оролцож байгаа байли. Зөө бажгара. Бажгара. Ой. За бүтгэ. За тэгээд баяртай үзв штэ. Бай.